За сайн байна уу? Өнөөдөр та бүхэндээ маш өргөмц нэгэн контентээр мэдчилж байна. За тэр маань юу вэ гэхээр маш хэцүү контентүүдийн дугаар контентийн нэг байгаа. Тэр маань болохоор яагаад вэ гэхээр гадаад хүн оролцсон. Гадаадууд хэрхэн шивээ сэлгдэг, хэр дэвсүр дэвчээртэй вэ гэдгийг бүгдөө хамтдаа харъя. Yes, I'm Finish. Thank you. For.